Эрч байдал гэдэг бол эрэгтэй эмэгтэй ер нь хүн болж төрсөн бүх хүн эх орондоо эрх тэгш амьдарч ажиллах тухай ур чадвар, олж авсан туршлага, аливааг харах, хандах өнцөг гээд олон талаараа ялгаатай хүмүүст төрийн үйлчилгээнд хамрагдах, төсөл хөтөлбөрийн үр шимээс хүртэх эвтэй таатай боломжийг бүрдүүлж байгаа тухай юм байна гэдгийг бид ойлгож бас хэлчихэж чадна. Гэвч бодит байдал дээр гендрийн тэгш байдлыг хангах нь хэлэх шигээ амархан биш байгаагийн учир юу вэ? Бид өдөр тутам гэр бүл, ажлын орчинд хүмүүстэй харилцахдаа эрэгтэй эмэгтэй хүний биологийн ялгаа төдийгүй тэдний зан байдал, хийж гүйцэтгэх ажил үүргийн талаарх ойлголт, төсөөлөлд хөтлөгдөн удирдлага болгох тохиолдол олон гардаг. Энэхүү төсөөллийг гэр бүл, айл хөрш, ах дүү, хамаатан садан, сургууль цэцэрлэгийн орчин, хичээл, ном сонин, кино жүжиг, сүүлийн үед бол интернет гээд бүхий л эх үүсвэрээс олж авсан байдаг. Бидний цуглуулсан энэ мэдээлэл бараг л шүүлтүүргүй хуулагдаж насан туршийн програм болон үлдэх онцлогтой. Хэрэв энэ програм цаг үедээ нийцэн зөрчилд орохгүй байвал ажиллаад л байна. Гэтэл гендрийн харилцаа буюу эрэгтэй эмэгтэй хүний ажил үүрэг болон амьдралын хэв маяг нь нийгмийн хөгжил, технологийн дэвшлийн нөлөөгөөр хурдтай өөрчлөгддөг учраас өнөөх хэвшид татсан програм нь гүйцэж чадахгүй алдаа өгч эхэлдэг. Өөрөөр хэлбэл бодит байдлыг хүлээж авах, хөгжиж дэвшихэд садаа болж ирнэ гэсэн үг юм аа. Үүнийг л гендрийн хэвшмэл ойлголт гэж нэрлээд байгаа юм шүү дээ. Жишээлбэл 50 жилийн өмнө жолооч гэхэд эрэгтэй хүн санаанд ордог. Машины тэрэгний жолоо, тормоз араач эрэгтэй хүний бие бялдарт илүү нийцсэн байдаг байлаа. Гэтэл өнөөдөр эмэгтэй эрэгтэй хэн нь ч жолооч байхад хялбар болсон. Тогооч гэхэд эмэгтэй хүнээр төсөөлдөг байсан бол өнөөдөр өндөр зэрэглэлийн эрэгтэй тогооч нар олширсоор байна. Гендрийг зарим хүмүүс эмэгтэйчүүдийн асуудал гэж ойлгоод байгаа нь ч хэвшмэл ойлголтын нэг хэлбэр юм. Эр хүн эршүүд, эм хүн эмэгтэйлэг байх нь жам ёсны асуудал. Харин эршүүд эсвэл эмэгтэйлэг байна гэдгийг хэрхэн ойлгож тайлбарлахаас хэвшмэл ойлголт болох эсэх нь шалтгаалдаг. Энгийнээр хэлбэл эршүүд гэдгийг хээгүй гүндүүгүй, янгуу ч биш гэхчлэн ойлгосны үрээр эрүүл мэндэдээ анхаарахгүй байх, сэтгэл зүйн хувьд дарамтанд орох асуудал эрчүүдэд түгээмэл тохиолддог. Мөн эмэгтэйлэг байна гэдгийг заавал өндөр өсгийтэй гутал өмсөх эсвэл эмзэг танхил байхтай холбож ойлговол өөр тулан бусдад төвөгтэй байдлыг бий болгодог. Гендрийн хэвшмэл ойлголт гэгч хувь хүн гэр бүл төдийгүй нийгэмд хэрхэн таагүй үр дагавар бий болгож байгааг охид хөвгүүдийн мэргэжил сонголтын жишээгээр тодхон харж болох юм. Инженер болох гэсэн охиноо эмэгтэй хүнд зохихгүй хүнд хүчээр ажил учир багш болвол дээр биш үү гэх. Багш болох гэсэн хүүг эмэгтэйчүүд л багш болдог биз дээ. Арай эр хүний мэргэжил сонгооч гэх эцэг эхчүүд байсаар байна. Ийм хандлагын үрээр өнөөдөр сургууль цэцэрлэгт эрэгтэй багш өдрийн очийг ховруулсныг бид мэдэх билээ. Гендрийн хэвшмэл ойлголтын талаар удирдах ажилтнууд ойлгож мэдэх нь эрэгтэй эмэгтэй хүний талаарх өөрийн ойлголт, төсөөллөөр ажилтнууддаа хандах бус харин мэдлэг, мэргэжил, ур чадвараар нь үнэлж дүгнэхэд ач холбогдолтой билээ.